За баярлалаа бүгдийнх нь өглөөний мэндий. За Монгол банкны энэ удаагийн үндсэн чиглэлийг харж танилцлаа. Яг энэ удаа олон улсын валютын сантаа хөтөлбөр явж байгаа учраас тэр хүрээндээ нэлээд харьцагчлагдсан шинжтэй харагдаж байна. Тэгэхээс ч үргэлжлэхгүй хаа. За тэр хэдэн асуулт байна. Энэ тогтоол батлах тухай гэж энэ дэр тэр мөнгө угаах терроризм санхүүжилттэй тэмцэх энэ заалтаа нэгт нь оруулж ирсэнд Монгол банкныхын дор талархал илэрхийлье. Энэ бол маш тулгумцсан чухал асуудал байгаа. Урд нь бол нэлээд сүүлэргүй ингэж ороод ирчдэг байсан. Энэ удаа нэлээд чухал ач холбогдлыг төрөндөө тавьсан байна. За тэр асуулт жилийн 8% орчим тэгээд арай шинэ байдлаар томьёолоод ороод ирсэн байна. Урд нь бол нэг оронтой тоон ч гэдэг юм уу тэдээс дээшгүүж оруулдаг байсан. Энэ удаа ингэж 8 орчим гэж оруулсан байна. Орчим гэдгээ яаж тодорхойлж байна? Дээш тош ямар дипозон байна? Дипозонд байна. 2% юм уу? 3% юм уу? 4% юм уу? Эсвэл бүр 8% юм уу? Энд чинь айгүй бүдүү болоод ороод ирсэн байна. Энийг нэлээд тайлбарлаж ойлгуулах хэрэгтэй юм шүү дээ. Ялангуяа гүшүүдэд. Энийг яг юу гэж болож байгаа? Энд дээр нь тайлбар хийлээч. За, 2-ын 1-т цаалтан дээр тэр дахин өргөмжлөх тухай гэдэг. Дахин өргөмжлөх асуудал 6 жилийн өмнө нэг удаа Монгол банк зүтгүүлээд бараагүй унтсан. За энэ удаа олон улсын валютын сантай хамтраад бас тэндээс хүч нэмэд ингээд оруулах нь оруулаад явуучвал их сайн байна. Энэ үр дүнгээ гаргачвал одоо бүр их сайн байна. За энийг ингээд энд оруулаад авсан зүв. А гэхдээ нэг дутуу юм байна. Энд дэр мөнгөн дүнгээ нэг заагаад авахгүй юм. Дахин өргөмжлөлтийн сан гэдэг та нар энд тайлбар юмд оруулсан байгаа шүү дээ. Тэрийг энд оруулж аваад нэг батлуулж аваад явахгүй бол та нар тэр сан дээр өөрсдөө тодорхойгүй байгаа шүү дээ. Одоо ганц бэлэн байгаа юм чи хадгаламжийн дадлын корпорацтай байгаа хөрөнгөлтсөн жоох мөнгө. Гаднаас одоо энэ олон улсын валютын сантаа явж байгаа мөнгө дотроос ч тийш очих мөнгө бараг байхгүй дээ. Бил миний ойлгосноор өөр олон улсын санхүүгийн байгууллагуудаас орж ижоод тусламж байгаа юм уу үгүй юм уу? Тэрийг энд ярьж болохгүй байгаа шалтгаан бас байгаа юм болов уу? За тэрийг нэг тодруулж хэлж чинь. За тэгэд эцэст нь нэг асуулт энэ юун дээр дэд бүтц дээр нэг юуг оруулахгүй юм уу? Актив удирдлагын мэрэгсэн институцийн талаар тэр чинь оргдсон юм яригадаг юм. За тэрийг хариулчаарай. За тэгэд би өгн асуухгүй гэж бодож байсан гэсэн нэг юм асуулт гараад ирлээ. Тэр зээлийн хүү буурах тал дээр байсаагаар хөрвүүлэгч тэр банкны тухайн хуулийн дээр тэр юуны хадгаламжийн хүү зээлийн хүүний дэд таазыг хязгаарлалтыг заалт оруулж ирнэ гэдээ хэлчих юм. За энэ ч одоо юу л бол та. За ийм хувь арай оруулж ирэхгүй байлгүй дээ гэж найдаж байна. За арай л мэрэгжлийн бус юм болоо явчих хаа. Хин баярдаа бас давхар хариулаа. Бид нар чи 90 онд шал шин нийгэмд ороо явцсан. Шин нийгэмд ороо явцсан. Тэгэд одоо буцаад тэрлүгөө орохчих арай үгүй байлгүй. Тэр зээлийн хүү нөгөө нэг хүү хүлтийн хэсэг хууль гэдэг чинь бол энэ хадгаламжийн ялангуяа яг хадгаламжийн хүүсвэрээр их хүүсвэрээ хийж зээл олгодог санхүүгийн байгууллага дээр яригддаг асуудал биш шүү дээ. Хадгаламжийн бус их хүүсвэрээр мөнгө угаалтын зорилгоор богино хугацаанд хит өндөр ашиг олох зорилгоор одоо баг манахаар бол өдрийн 10 гэдэг 7 хоногийн баг 20-30% хүүтэй тэр яваад байгаа баг лойрын шинжтэй харилцагч нараа тийм эдийн засгийн аюулгүй байдал руу шууд халддаг ийм одоо зээлийн хүүлтийг хэлдэг болохоос шинэ банкных чим зээл бол нөгөө талдаа маш өндөр хүүтэй хадгаламжийн хүүний орлогыг иргэдэд өгж байгаа. Тэрийг даахын тулд ингээд өндөр зээлийн хүү яваад байгаа. Тэгээ зээлийн хүүг бууруулахын тулд Жавхлан гүшүүн 1 минут өгч. Тэгэхээр бид нар энэ банкны зах зээл дээр байгаа хадгаламжийн их үсүр банкуудын их үсүрийн хямд байх тэгээ зээлийн хүүгээр өсгөж биш уруудаж уралдуулдаг тэр одоо санхүүгийн зах зээлийн дэд үтсийг бий болох тал дээр нь л бид нар ажиллах ёстой болохоос биш ингээд захиргааллын арга хэмжээрөөр ингэж явж орж болохгүй байхаа гэж бодож байна. За тэгээд энийг бид нар зээлийн хүүгээ бууруулах хэд хэдэн боломжууд байгаа. Хэд хэдэн санхүүгийн хэрэгслүүд байгаа. Бид нар одоо төсвийн бодлого, татварын бодлого, за хадгаламжийн даатгалын ч бас хэрэгслүүд бидэрт одоо маш их боломж өгөхөөр ингээд ийм дэд үтстэй болцсон байгаа. Эднэрээ ноцолцсон хамаагүй одоо зөв эрүүл одоо яг зах зээлийн механизмаар явах ийм боломжууд байгаа
тэрэн дээрээ төлхүү ажиллаараа. За урд нь зээлийн хүү бууруулна гэдэг нь ийм ийм зузаан зузаан баг арман шиг ботчих юмуд байгаа. Дахиад тийм юм битгий хийгэрээ. За хариулаад явъя. 3 номер. За баярлалаа. За мөнгө угаах терроризмын санхүүжилттэй тэмцэх чиглэлээр Монгол улсад бол нилээд ноцтой нөхцөл байдал үүсэж байгаа. Энэ асуудлыг хариуцсан олон улсын байгууллагаас байгууллагын одоо хурал энэ 17 оны 7-р сард Шри-Ланкийн нийслэл Коломбо хотод болсон. Энэ хурлаас Монгол улсад 15 сарын хугацаа одоо зааж өгсөн баг. Бид энэ 15 сарын хугацаанд маш том одоо төсөл хөтөлбөрүүдийг гаргаж хэрэгжүүлж ээж бид өөрсдийнхөө байр суурийг нэлээд сайжруулах хэрэгтэй болж байна. Хэрвээ ингэж чадахгүй бол Монгол улс цаашаа хар жагсаалтанд ороод манай банк санхүүгийн байгууллагууд энэ олон улсын хэмжээнд явуулах санхүүгийн гүйлгээ нилээд тийм зогсон байдалд орох, хаалтанд орох, хорионд орох ийм нөхцөл байдал үүсэх гэдэг юм аа. Тийм учраас бид энэ чиглэлээр маш эрчимтэй ажиллахаас өөр аргагүй болсон. Улсын хурлын дэмжлэг авахын тулд бид мөнгөний бодлогын баримт бичгтээ маш чухал заалт болгож оруулж ирж өгсөн юм аа. За тэгээ одоо бид засгийн газар ойрын үед энэ асуудлаар хурлдаж тэр 15 сарын хугацаанд хийж хэрэгжүүлэх ажлын хөтөлбөр төлөвлөгөө баталж өгөх явдал чухал байна. Ягагтгүй энэ ажил бол зөвхөн Монгол банкнаас хамаарахгүй хууль хяналтын байгууллагуудаас маш их олон зүйл хамаарахаар байгаа. Шүүхийн байгууллагаас, прокурорын байгууллагаас, хяналтын байгууллагуудаас, цагдаагийн байгууллагаас, авилгатай тэмцэх газраас гэх мэтчлэн олон газраас хамаарах ийм одоо том хөтөлбөр байгаа учраас бид засгийн газарт энэ асуудлыг оруулад байна. За инфляцтай холбоотой асуудлыг манай мөнгөний бодлогын газрын захирал Баярдаваад танилцуулна. За дахин хөрөнгөжүүлэлтийн хөрөнгөжүүлэлтэй холбоотой асуудлыг манай тэргуүн дэд ерөнхийлөгч хариулах болно. За 4 номерыг микрофоныг өгье. За инфляцтай холбоотой зорилт өмнөх жилүүдээс онцлог нь эхлээд тодорхой төвшнөөс доогуур байлгана гэдэг зорилтоосоо илүү эхний ээлжинд бол тогтворжуулж авах нь бол их чухал юм байна гэдгийг бол онцлсон. За энэ тогтворжуулах нь өөрөө ямар ач холбогдолтой байх гэхээр зэрэг эдийн засгт хийгдэж байгаа хилцлүүд, хөрөнгө оруулалтууд энэ бүх юм дээр хийгдэж байгаа тодорхой бус байдлуудыг бууруулахад бол нэгдүгээр чухал. За 8% яг уу бидний одоо байгаа төсөөлөр бол ирэх онд бол инфляцийн төвшин нэг 8-9 руу дөхөж очино. Эргээд 19 он бол 8-аас доош 7 орчим хувилаа бол бууж ирнэ. Тэгэхээр зэрэг энэ бид нар бол нэг 9 орчим хувийн инфляцийг бол бид нар бодлогын хүн дээр дарамт авахгүйгээр бол хүлэн зөвшөөрч байгаа гэж бол ойлгож байна. Хоёрдугаарт нь одоо сүүлийн үеийн инфляцийн хандлагыг харахаар зэрэг та бүхэн мэдээл байгаа өнгөрсөн оны эцэст 0.1% байсан инфляцийн төвшин одоо 9 сарын эцсийн байдлаар бол 6.6% гарсан Улаанбаатар хотын төвшинд. За энэ инфляцийн өсөлтийг ингээд харахаар зэрэг нийлүүлэлтийн болон эрэлтийн шинжтэй хоёр хүчин зүйл хоёулаа орж ирж байгаа. За эдийн засгийн өсөлт сайжраад эдийн засгийн сэргэлт ажиглагдхын хэрээр бол худалдан авалт эдийн засгаар хийж байгаа хэлцлүүдтэй холбоотойгоор эрэлтийн төлөвийн хүчин зүйлсүүд орж ирж байна. Дээрээс нь валютын ханш өнгөрсөн оны төвшнөөс өдрийн хүртэл бол яг сулрсан төвшөндөө бол байгаа. Энийний дам нөлөө бол одоо хүртэл бол ингээд явж байна. А хоёрдугаарт нь нийлүүлэлтийн талаас авч үзэх юм бол байгаль зуншлагтай холбоотойгоор энэ жил бид нэр ургацынхаа бараг 50 орчим хувийг хамгийн багадаа бол алдах тийм төлөвлөгөөтэй байгаа. За энэ дээрээс хүнсний ногооны үн 9 сарын түвшинд бол маш огцсон өссөн. За өнгөрсөн жилүүдийн энэ түүхийг харах юм бол 8 сарда 9 сарда бол багтаад эргээд буучдаг. Энэ жил бол буугаагүй. За 10 сард бол 10 сарын эхний байдлыг харахаар бол эргээд буух хандлага нь бол орж ирж байгаа. Нэг сараар бол ингэж хойшлж орж ирж байгаа. За энэний нөлөөг нь инфляцийн 6.6% тооцохоор зэрэг 0.71% нь бол зөвхөн хүнсний ногоотой холбоотой. За хоёрдугаарт нь хатууд хөлшний үн бол энэ жил бас арай эрт бол үн өсөж ийн өнгөрсөн жилүүдээс хүүтрэлттэй холбоотойгоор энэ бас зөвхөн хатууд хөлш бол нийт 6.6% инфляцийн 0.7% нь бас яг зөвхөн хатууд хөлш гэдэг бараанаас. Хоёрдугаар дараагийн нэг том хүчин зүйл бол 2017 оны 5-р сараас үндэсний статистикийн хорооноос хэрэглээний саксыг бол шинчилсэн. Нөгөө 5 жилийнхаа давтамжтай шинчилдэг давтамжийнхаа дагуу. За энэ дээрээс бол саксны бүтэц нэлээд өөрчлөгдсөн. Дээрээс нь тухайлах юм бол суудлын автомашин гэдэг тэр шинээр орж ирж байгаа 2008 оны Prius гэдэг машины үн бол дангаараа инфляцийн 1.1% бол тайлбарлаж байгаа 6.6%.
За энэ бол 2017 оны 4 5 дугаар сард татварын өсөлтийн хүлээлттэй холбоотойгоор Пруссийн эрэлт бол зах зээл дээр огцон нэмэгдсэн. Тэр үнийн өсөлт бол тодорхой түвшинд бол эх оны 4 5 сар хүртэл бол хадгалагдсан. За энэ 3 одоо зүйл бол нийлүүлтийн төлөвийг тодорхойлсон юм хүчин зүйлс жишээлбэл явж байна.